Ажлын байрыг дэмжих зээл хэнд хэрхэн яаж хүрч байгаа бол бид бүхэн яг одоо хүчит шонхор зах дээр ирсэн байна. Эрүүл мэндийг хамгаалж эдийн засгаас сэргээх 10 их найдын цогц хөтөлбөрийн хүрээнд 3% одоо зээл авсан бизнес эрхлэгчтэйгээ уулзаа явж байгаа. Яг одоо энэ гэр ахын бараг оруулж ирж одоо бизнес эрхлэгч уянгаа ихчтэйгээ уулзаж хэлсэн юм. Сайн байна уу уянгаа ихчээ? Сайн байна уу. За таны ажил төрөл өндөр үү? Тавдаг. За тантай одоо сайхан халуун яриа өрнүүлэн дэш орчих уу? За ор таарна. За юуташ карантин дууссан. Ажил төрөл эхэлсэн. Давгүй юу? Тийм ээ. Давгүй. За тэгээд юу хоёлаа энэ халдвар хамгааллын дүрмийг угаасаа баримталж байгаа юм чи маск авчи те. Би чинь 2 дахь вакцинаач бас хийлгэсэн юм За чи. тийм би ч бас хийлгэсэн шүү. За. Уянгаагч. Одоо энэ хүчит шонхор зах дээр энэ бизнесийг эхлүүлээд одоо хэдий хэр жил болж байна? Би бол одоо 10 жил болж байгаа одоо яг хүчит шонхор зах дээр гэр ахуйн ийм худалдаа арилжаа хийгээд 10 жил болж байгаа. Тэгээ сая цаар тахлын үеэр бол одоо 2 жил шахуус бидэрт бол аюу хэцүүсэн шүү дээ. Тэгээд одоо бол харин юм бүхэн арай нэгдэж байна. За ажлын байрыг дэмжих 3% зээлийн гол зорилго нь юу юм бэ гэвэл бид нар яг энэ ковидын одоо онцгой нөхцөл байдал бид нар амьдарч байгаа. Энэ хугацаанд аж ахуйн нэгжүүдийн хаалгыг нь бариулахгүй одоо байгаа ажлын байрыг нь хадгалж үзэхэд дэмжлэг болгож аж ахуйн нэгжүүдтэй хөнгөлөлттэй зээл одоо энэ олгож байгаа. Эдийн засгийн аварч үлдэх ажлын байрыг хэвээрнүүдийг за тэгээ эргэлтийн хөрөнгийг бий болгох гэдэг энэ 3% зээлд хамрагдсан тийм үү? Тийм. Тэр талаар би бас танаас ганц нэг зүйл асууя гэж тодлуулъя гэж бодсон. 3% хөнгөлөлттэй зээл нь байгаа онсон шийдвэр байж чадсан уу? Эргэлтийн хөрөнгийг бий болгох энэ 3% зээл маань өмнөх авч ирсэн зээлүүдээс юугаараа ялгаатай байна? Юугаараа давуу талтай байна? Энэ зээл бол одоо яг үгүй бид нар бол сая ингээ юм нэгдээд бүтэн эргэлтэнд орж чадаагүй л байна. Тэгэхдээ энэ бол одоо бидний амьдралд бол маш өөр өгөөжтэй. Цаашаа би нэрээ энэ зээл бол байнга ийм байгаасаа л гэж бодож байна. Тийм бол одоо энэ залуу гэр бүл одоо бизнес эрхэлж байгаа хүмүүс хөвчлэн эмэгтэй хүмүүс байдаг шүү дээ. Ер нь өрх толгойлсон эмэгтэй их байд. Эмэгтэй хүмүүс голчт 8 ээж байна. Бидэрт бол нэрээс маш л нэр нуруунд дээрээс те их л юм авч чаана. За тэгээ энэ одоо жишээлбэл зээлийг авахад барьцаа хөрөнгөө та яаж шийдсэн бэ? Таны барьцаа хөрөнгө хүрсэн үү, болсон уу, яасан бэ? Яг үнийг хэлэхэд бол миний барьцаа хөрөнгө бол дутсан. Тийм. Тэгээд тэр батлан даалтын сан гэж байдаг. Тэрэн дээрээс та ингэж болгож болно гэж хэлсэн. Тийм ээ. Тэгээд тэргээр нь би яаж гүйцээж арга бол аюу их гоё шийдэгдсэн байлээ шүү дээ. Аль болох олгох тал дээр. Зээл хүсэгчд маань батлан даалтын санд ер нь хэрхэн хамрагддаг юм? Зээл хүсэгч маань эхлээд миний төрөнд аржины банкн дээр болохоор зээлийн хүсэлтээ хөрвүүлнэ. Зээлийн хүсэлтийг маань аржины банк судалж хорооныхаа шийдвэрээр гаргаад батлан даалтын санд болохоор хүсэлтийг тавьдаг. Тухайн хүсэлтийг зээлийн батлан даалтын сандаар судалж шийдвэр гаргаж банкнд буцаад мэдэгддэг байгаа. Ингэснээр батлан даалттай зээл олголт хийж аж ахуйн нэгжүүд маань бизнесээ өргөжүүлэх боломж хүртэж байгаа. Тэгэхгүй бид нар тийм удаан юм ерөөс байгаагүй шүү дээ. 8 10 цаатанд 10 болох хонсон баха. Оо. Айгуу саадгүй хурднасан байна тийм. Тэр чинь нэг тийм айхтар одоо чи нэг урднаас амар их бичиг баримтууд дээр бүрдүүлэхэ болцсон байл ш. Зүгээр банкны хуулгаа айгуу бас бидэс хөгжсөн. Банкны хуулгаа гаргавал одоо бэлэн тэдэрч өөрөөсөө баг гаргаад өгчин. Хэрв тань зээлтэй холбоотой санал гомдол байвал доор хуудсанд хандаарай. Яг сайхан ажил хийдэг юм байна. Энэ бизнесээ улам өргөжүүлээрээ тэгээд өшөө олон юм салбаруутай өөр зах дээр бас нэгээрээ. За тэгээд таны ажил өндөр амжилтсан. За нэг зөгчий ковидгүй зуны төлөө тий. За баярлалаа. Яг үнэ ард түмэн маань эрүүл болоо штэ. Та ялагч нь байгаарай. Танд амжилт хүсье.